자, 산후 복대를 오늘은 세트만 다 보면 되죠. 그래서 미티자가 벌써 얼어 들었음, 되매. 후추를 후추를 다 맛이 얼른 들어도 배가 되다. 미트리 미트리 함이 나차 한 비히 아비 무스틸 사나니 아이슬 우기를 찍는데 자람다 미트리 사나타 벌써 사람 쓰고 우기를 비 비니게 후추를 배다 되매. 도시락인 후추를 길볼 다들 힐 배다 벌. 아 길볼 다들 불 힐스팅 길볼 다들 벌써 배다 벌써 있는 되매. 니는 아우니 소리 에이징 이틱틱 총 니끼 보시 니콘 이틱틱 바하 이틱틱고 훈은 누구 훈이 야 우츠르힐릴 우르뚜르득 아 히르웨 이틱틱고 훈이서 볼라 우츠르힐릴 우르뚜르 바가 볼 차시다 우니 치세 티브저 조훈 조 소리 요런 야울 조우린 베 기틱틀라 요런 함짓다 차시아 우츠르게 7 жил ханд цуглаанд явсан. Тэгээ гуйжгаад гэрэлсэн. Бүр библ дээр гар тавиад залбираад гэрэлсэн. Тэгээд 2 жил болоод зодчих гисэн. Хамстаа багасаа цуглаад явсан гэсэн юм уу тий? Бүр багасаа биш. Яг нэг өсвөр нас 20 20 гарын настагаас эхлээд тэгээд нилээ хожуу гэрэлсэн баггүй тэр хоёр. Тэгээд 7 жил хамтдаа нэг цуглаанд яваад магтан дуулаад тий халалууя гэж эцнийг магтаал эцний үгийг сонсож исэн. Хоёр тэгэл гэрлээд библ дээр гар тавиад залбирсан. Тэгээ 2 жил гарan болоод зодж эхэлсэн гайхаад тэгэд цуглаанд одоо нэг бүх юм онлайнаар байгаа шүү дээ тий. Тэгээ онлайн цуглаандаа суухаар нь компьютер монитрын ундрааж мондраагаар уурлаад одоо тэгээд нөгөө эмэгтэй маань бас туста хэсэг амьдэрсэн. Тэгээ нөгөөх нь амлаад тэгээд хоёрын хоёр хүүхэд нь гарцсан. Тэгээд хоёр хүүхэд нь гараад үндсэндээ 4 жил орчим төвчөж амьдэрсэн байгаа байхгүй тэр эмэгтэй. Гэрлээд үндсэндээ 6 жил гарan гэсэн үг шүү дээ. Тэгээ 2 жил аллаа зодуулаад дахиад 4 жил зодуулаад тэгээд муухай ажлуулаад төвчээд ингээд амьдэрсэн гэж байгаа байхгүй 6 жил гар. Тэгээд нэг өдөр хоёр хүүхэд аваад гэрээс явсан байгаа байхгүй. Энэ үчиргээл гэдэг чинь болвол бас айгүй хэцүү зүйл байхгүй. Тэгэхээр энийг үл төсөж адилхан төсөж төвчиж болохгүй уучлаад байж болохгүй гэсэн үг үү? Тий, ер нь бол үчиргээл гэдэг чинь нэлээд хүнд зүйл гэж яригдчихж байгаа шүү дээ, тий. Тийм болохоор үнэхээр эмгэгтэй хүний хүүхдийн амьнас эрүүл мэндтэй холбоотой бол салгал хэрэгтэй. Их ч чинь хүчирхийлэлд байгаа амьдраад байгаа юм биш шүү дээ. Энийг мэдгүй шүү дээ. Энд тэнийг охиндоо хилээч гэл нэг тийгдэг шүү. Тэр гошин шог шиг нөгөө одоо яг ингээд энэ нийгэм өөрчлөгдөөд ингээд яхахлаар яг хүчирхийлэлд амьдрдаг байснаа бас ойлгож байгаа байхгүй яа. Бүгд дараа нь уу? Тий, яг тухайн үед бол ингээх хэвээр ингээл айл болохын тулд байдаг. Тий, байдаг тий. Тэгэл ингээл авда үргэлж задуулаад амьдрч явах ёстой гэж боддог байсан. Тэгээд сүүлдээ олвол тэр байтал ма намаг хүнтэй гэрэлсэн ч гэсэн хивээр байгаад тий тэгээд тэрнээс олж багхгүй бидээ асуудал үүсдэг гэсэн дээр аа яагаад ийм ингэдэг нэг жижигхэн одоо асуудлаас болоод ингээд бүгднгийн хараагаал загнаал зодоол тий ингэдэг гэсэн юм болоо гэж бид нар мэдээч нас би энэ төрцөн хүнтэйс зүгт гаргацсан тий эхтэй эмэгтэй залуучууд өхнүүд байгаа шүү дээ тэгээд бид нар ярилцчих ямар сони ингэдэг тэгээд атта яг үнийг хэлэхэд хэлж мэдэхгүй яг энэ талаар айгүйх бид нэр ярилцдаг. Тэгэхээр энэ зүйл хүчрхийл дээр ч гэсэн дэ адилхан гэсэн үг би махад юм сэтгэл зүүн ч юм магадгүй. Би махад сэтгэл зүүн хүчрхийл гэхэлэр яг адилхан биш байхгүй юу? Тэр чинь одоо ингээд хууралт те би хүчрхийл би махадын хүчрхийл гэд ингээд явахлаар бас өөр очиж байгаа байхгүй юу? Тэг яг уу нөгөө хүчирхийлэл гэдэг бол одоо нөгөө эргээд би түр ярьсан ш би хөрөнгө хүчирхийлэлтэй гэр бүл төссөн юм байна. Тэгэнгүүт би нөгөө арыншинга эргээд хүртэ гаргаж ийн хүүхдтэй хүртэл гаргаж ийсэн тохиолдол надад байгаа байхгүй. Тэгэнгүүт хүчирхийлэлд үнэхээр тэр хүний амнас эрүүл мэндэд хорх хүнэлтэ бол салхан зүв байхгүй. Амнас
Тий, ам тэр чин хүчрхийлэл гэдэг чинь хүний эрүүл мэндтэй ам настай холбоотой шүү дээ. Тийм биз дээ. Тэгээд амиа хорлолт гэдэг зүйл рүү орж байгаа байхгүй те эргээд тэгэнгүүт нөгөө хүчрхийллийг тийсэн ч төвчгүй одоо өөрийгөө өгөөдгөө хүүхдээ тэмрээдэг үүтгсэн тохиолдол Монголд одоо өнгөрсөн жил 2-3 хүртэл гарсан шүү дээ те. Тэгэхээр эн чинь хүчрхийллээ сүдэлтэй сэтгэл зүйн дарамт гэдэг чинь бол нөгөө за саний эмэгтэй кейсийг бид нар сонслоо. Ер нь нэмэрхүү тохиолдолд зөндөө байдаг баг те. Бидний иргэн тойронд магадгүй таны иргэн тойрон ч гэсэндэ байдаг баг. Бидний ерөнхийдөө мэддэг гэр бүлүүдийн хооронд хэрчэн болон хэрчэн биш гэр бүлүүдийн хооронд тэгвэл үүн дээр яг юу гэж тайлбар хийснийг үргэлжлүүлээд үздэгээ. Дээр яг юм хөөцөл хэм байт юм бол одоо энэ жоохон гүн хаат асуулт шүү. Тэгээ ерөнхийдөө би байх ёстой гэж бодож юм юу гэхээр хэрчэн хүмүүсүүдийн агаар тавилт. Адилхан хийсэн. Адилхан би итгэдэг гэхдээ нөгөө хүн конфессигээд илчилсэн ч бай, эсвэл аль нэг нь олж мэдсэн ч бай. Яах юм тэрийг уучлах уу? Нөгөө мэдээж би ихээр хөвчлэн гадаг алдахын 7 удаа уучлал. Гэтэ ч тийм гэр бүл эсрэг зүйл хийж байгаа шин. Тийм би хэрэг чиг хэрэг би хүртээ төвчээд байх хэвээр. Аа нөгөө зүгээр бас дараачхан асуудал нь хүчрхийлэл дунд байдаг гэр бүл би яах юм. Тэгээ яг ажилхан заа би ихээр тэр гараа ингээд хамгаалцсан юм чинь гэд хүртээ төвчээд байх. Тэгээд насан туршдаа тэр нөхрийнхөө тэр задуурын дунд задуулангаа залбираад явах. Монгол улсын үндсэн хууль нь бүгдээрээ захирагдсан шүү дээ. Би Монгол улсын амьдарчаа иргэн тэгээд ишдгийг Библи бид нэр сайн иргэн байх улсынхаа хуулийг дагах. Тэр шиг улсын хуулинд чинь тэгж юу заасан байна хүчирхийлүүлээд байгаад гэж заагагүйс. Тэгэхээр тэр хүн салж болно. Хуулинд байгаа эрхээ эдэлж болно шүү дээ. Тэгээд тэр бол миний бодлоор жилөөтэй заавал тэгээд байж болох. Гэхдээ чи яг зөв үйл чинь яг Христ итгэгч гэхээр тийм байдгүй шээс байдгаль таам мишсэр байдаг. Тэр Христ итгэгч хүмүүс салаасаа гэж юу ч огт бодохгүй тэгж хэлэхгүй. Гэхдээ тэгээд үнэхээр болохгүй салж болно шүү дээ. Хуулийнхаа хуулиар олгосон эрхээ эдэлж болно шүү дээ гэж байхгүй. Тэ салж болно. Хүчирхийлдэж салж болно. Би бол гэж болно л гэж хэлдэж. Тэгник зарим одоо ч хэлбэл манай аавч ч үгүйчсэн юм тийм ингээд инглийн жоох ингээд чулхан журмаар яваад амьдраад ирэх хүмүүс бодохгүй би хийж салж болохгүй гэсэн хандлагатай байгаад идэг байхгүй юу. Тэгэхээр гэр бүл бити салж гэдэг хэлсэн мэг чинь салж болохгүй гэж бодоод идэг. Гэтэ тэгээд уучлахад хэцүү тэр зүйлийг хийцэн байхад магадгүй нэг удаа хийгээд дуусах болно. За төвчээ. За 2 3 4 цаашаа явах тусам яах вэ? Энэ төсөв төвчээр хийх байх хэрэгтэй. Би хэрэгс чигээд хүлцээ төвчээр байх хэрэгтэй байх юм уу гэдэг ч юм уу хэцүү шүү дээ. Тийм шүү дээ. Тэр хүн өөрөө шийд. Тэгэхээр гэдгийг саллаа гэд гол нь тавраа явахгүй юм шүү дээ. Энийг бас хүмүүсд ер нь ингээд сайн ухаад бодох хэрэгтэй. Үгүй тамруу явах тийм амрах юм уу? Авралаа алдах тийм амрах юм, тийм хямдах юм уу? Би бол тэгж боддог шүү дээ. Яагаад бидний тархил тэгээд угаагаад ингэ ирсэн бэл? Вэ ер нь хүн хүний өөрсдөө сэтгэл зүйн онцлог ингээд шингэсэн манай Христ сэтгэл мэн гэсэн олон мянган жил католик шашинд бас ингэж гарч ирсэн. Бид түрээрсэн дээр Ромын католикуд ингэж олон мянга гаруй жил явж байгаа. Тэгээ Мартин Лютер протестант гэдэг тустай ингээ гарсан ч байсан ч гэсэн католикуудын аамир юм шингэсэн байдаг. Одоо контрол ингэж лхгүй тэгжлэхгүй. Ингүүл чи тамд орно шүү дээ. Тэгээ чи нүглэн амжлахгүй болохгүй гэдэг ингээл ингээ хүмүүс ингээд яг бол католик удаан яваад ингээд ирэхээр нөгөө хүмүүс сүмдээ явах нь айгүй ингээ багасдаг. Итгэл нэг багсаадс учраас гэж айлгаж өө сүмдээ явахгүй л чи одоо баг авлаа алд шүү тамд орно шүү. Одоо яадаг чи бид жишээ болгоо ярьчлаа. Ингээ дандаа айлгах тактикаар аягүйх ингэж барьж явж идэг. Энэ юм л жоохон бид нэр ингээд католик хэдий биш ч гэсэн шингэцсэн гэж жоохон юм байдаг. Хүмүүсийг айлгах тактик их ажиллахтай дээд байхгүй. Гэтэ үнэхээр чуулганы зарим ахлагч пастор бас юм бүр ингээд өмнөөс нь амьдралын шидэж авдаг тийм зүг хүмүүс байдаг шүү дээ. Өгөө чи гэрэл өгөөч наатахад тийсе төвчөд үлдчихв. Чи эцээ хүртэл залбир. Тэгэд нэг ингэж бас бодож байна. За би залбирлаа. Би хэр удаан залбирх юм тэгвэл хариултаа автлаа.
Миний хариулт хэзээ ирэх юм? 20 30 жил би тэгвэл одоо тэр архич нөхрийн дор би дарлуулаад байж ах юм уу те бас. Тийш үү. Намаг дорд үзээд шүү дээ. Намаа ингээд миний үн чинь үнэлэхгүй байна. Адилхан уу хүүхдүүд нь гарцсан томорцсон. Тэгээд ингээд томорцсон юм чинь заа заа одоо хэдэн жил байгаа билээ гэж бодоод 30 одоо 40 50 гарч байгаа хүмүүсд ч юм уу те. Заа заа гэд ингээд тисээд тисэн нөхрийнхөө гар дор байж ирсэн юм уу гэх тийм. Тэгэн гот нь эмхтэй нэгт эмхтэй болохоор хоёрт нөх христчин болохоор тэр заа заа дээрээс нэг гэлээдээ та нөхрийн хотлоо залбираа зүгээр аврагдана зүгээр ингэ чулганд хүрээд ирнэ гэт хэр удаа юм би хэр удаа ингэ залбирах яг үнтэй нэр гэсэн хэр удаа би ингэ залбирч байгаа энэ нөхөр ирэх юм яг үнтэй би хэр удаа бурхан төгөл зодуулж амьдрах юм тэр бол эмхтэй удаа хүн тэр хүн чтэй тий үнэхээр зүйл асуулс асууж лээ л да энэ хүн үнэхээр хүчээр хийлээд байгаа бол үнэхээр дахин дахин зүйл жишээ болдог ч юм уу гэдэг бол тэр нөхөр нэрээ бас яг итгэвч юм уу нү гэдэг асуулт гарч ирнэ л да яг үнэхээр итгэвч биш хүн байлоо а тийм мэдээж итгэвч юм биш байл тэгээд ингэж байл үнэхээр ийм хүнд байдалд орж ивэл салж болно штэ түрүү хэлсэн Монгол Улсын үндсэн хуулиар угаасаа тэр эрхийг хамгаалагдсан байж гэн хүн өөрөө тэр эрхийг эдлэх хэрэгтэй ямар ч зүйл байхгүй а Төрөн бас тэний өмнө асуучихсан ингээд пасторуд нэгэд итгэхийг орсон баг хүлээ суу ингээд пастор ч юм ахлагч нар их оролцох гээд байж магадгүйдлэр библийн дахиад ингээд хараад үзэхээр пастор хүн эсвэл сүмийн ахлагч хүн сүний хүмүүсийнхээ амьдралыг мэднэ гэсэн нэг ч тийм ишлэл байхгүй шүү дээ тийм зүйл байхгүй бид нарт тийм эрх библийн дээр өгөгдөөгүй би пастор хүн л дээ гэхдээ надад бусдын амьдралыг мэдэх эрх өгдөөгүй заах тэр байдаг заах эрх өгдөөгүй хэрвээ тийм бол үгүй сайхан л биш үү би сүмийнхэн ганц бие залуучуудыг харж аваад хооронд суулгачмаар шүү дээ али инхэ али чи шинтээс уу али хинэтик чи наад ажиллаа болоо сүмд ажил чи наадхаа орхиод ингээд ингээд сайхан ингээд явчихвал болш гэтэл надад тийм эрх нь байхгүй надад тэр хүнийг тэнтэй суулгадаг суулгахгүй хай ийм эрх библиэд бид нарт өгдөөгүй пасторын бид нарт тэднэрт туслах үйлчлэх тэдний библийн дагуу заах тий урамшуулах эсвэл библийн дагуу буруу юмж болдог буруу шат зэмлэгч гэдэг юм уу ийм л их нь бид нарт байгаа болохос тэр хүний амьдралыг заах уу ирэх байхгүй тэр өөрсдөө шийд хэрэгтэй эцэг гихнэр үр хүүхдүүдийнхаа өмнө гэрэлтэй амьдрал дээр хэр хариуцлага хүлээсэн юу н хариуцлагатай байх ёстой мөн үгүй мөн жишээлбэл хүүхэд гарахчлаа за хүүхдүүд маань том боллоо тэгээд хүүхдүүдээ бодоод эцэгтэй байлгах юмсан эсвэл ихтэй байлгах юмсан гэж бодоод хүүхдүүд үр хүүхдүүдийнхаа өмнө хариуцлага хүлээсэн гэдэг хүлээсэн дор баригдаад энэ гэрэлтийг бүтсэн ч бүтээгүй ч эсвэл цаанаа заваартаа тэгээд нуу цамраг эндэртэй болоод ингээд явтагсан ч зүгээр л хуультай нэм бичээстэй байх ч юм уу те эсвэл яадаг чи ерөн зүгээр иймэрхүү эцэг эхчүүд үр хүүхдүүдийнхаа өмнө хэр хариуцлага мэдээж 18 хүртэл ч юм уу мэдээж хүлээсэн байгаа тийм тэр ойлгомжтой гэхдээ бүр том болсон хүмүүс энэ талаар ярьдаг шүү дээ 40 50 60 гарч байгаа ч юм уу те авайл хэзээ хүүхдүүд нь төхөндөө төхнөөд ингээд явцсан гэхдээ бас стил нөгөө нэг орны хоёр тал бураа харж удаа хэвэрээ ч юм уу те уусаа гэр бүл нь жоохон сүрцэн ч юм уу өөрсдөө сайжруулах юм аадаг хүсдэггүй ч юм уу гэхдээ зүгээр л хуулийн дээр тийм гэр бүл гэж байгаа болохоос биш магадгүй нөгөө талаараа зүрхний хамхурт хүүхдүүдэд бодоод за нэг хүнд муу илүүлчихгүй юмсан да гэж бодоод за нэг ганц би ээж гэж хэлүүлэхгүй юмсан да гэж бодсоноосо болоод тэр нь тийм үр хариуцлага дотроо бодоод тэгээд энэ гэрэлтийг авч явж байгаа юм зөв юм ер нь зөв бурууг нь одоо бас хэлэх би ч хим блэ зөвөр өөрөө тэр хүн тэр бүгдийг төвчгүй буруу гэж үзвэл өөрөөрхөө шийдээд болж болно зүгээрээ би ингээд яваад ич чадна гэж хэлж болох өөрөө шийдэг тий чиний хэлдгээр ямар нэгэн ашиг сонирхол ямар нэг өөр зүйл биш цэвэр гой хайр сэтгэл би миний хайрлах хайрын дээр л байгаасаа л гэж үстгэлтэй мэдээж өөр юм дээр тогтсон гэр бол бас сонь штт мэдээж гэр бүл тэр бол бүгд л хариуцлага үүрч амьдрдаг л та гэр бүл тэр чигээр хариуцлага мэдээж нөхөр хүн эхнэр хүний бүх хариуцлага үүрч явж байгаа. Яг төрөний тийм сонин хариуцлага бол одоо үүрч явах нь утгагүй юм да. Би зөвөр ойлгосноор бол нэг биеиндээ хайртай биш гэрнэ хүүхдүүдэд бодоод байгаад байдаг гэдэг талаас нь асуудах шиг юм те. Үгүй л тэгэл тэр хоёр
өөрөөсөө л шийтгэхгүй тий. Тэгвэл тэгэл хэвээр нэрээ болж болно шүү дээ. Тэг. Итгэл гээд хүлцэн төвчгээд ч юм уу би салж болохгүй нэг л гэлсэн бол дуусах хэвээр гээд ч юм уу их тийм хөө үзэл бодол яваад байдаг шүү дээ. Анд их хэдийн юм шашинлаг муухарсан юм байх хэрэггүй. Дахиад хэлье. Монгол Улсын үндсэн хуулиар зөвшөөрсөн байна шүү дээ. Аа тэгээд Монгол Улс тамжирч шүү дээ. Бид нар хуулиад байгаа туйлынхаа өрөөнд тэр юм аяаж болохгүй бол уулын бүгдээрээ дэвчээд би энэ хайрлаад явал гоё л байсан л да. Мэдээж би дахиад л хинийг ч битээ салаасаа гэж бодож байна. Гэр бүл салт юм би 100 эсрэг эсрэг эсрэг. Тэгээ ийм нөхцөл байдал үүссэн бол яах вэ? Үерхэл, ариун байдал, гэрлэлт, салалт. Энэ өгнүүд бидний амьдралтаа мөнхийн салшгүй холбоотой сэдвүүд байсаар ирсэн. Заримдаа бодоод үзэхэд бид нэр Христэд итгэх итгэлтэй найдаад инүү эсвэл яг Христээр анхаарлаа хандуулж гинүү гэдэг гол хараага алдчих гээд байдаг. Та яагаад хорон муу зүйл сайн сайхантай хоршиж байдаг гэж бодож байна? Бурхан сохорын болов? Яагаад энэ их уу гашуу, гай гам шиг гим нүглүүдийн хажуугаар чимээгүүл байгаад байгаа юм бол? Эсвэл Бурхан бузар мөг дэлг хүчгүй юм болов гэж өмнө та бодож ирсэн үү? Тэгвэл учир нь бидний эргэн тойрон тохиолдож буй бузар мөөс эргээд биднийг сайн сайхан руу гаргахад тусалж идэг. Гэхдээ энэ нь бузар мөө хүчрхийлэг төвчд бай гэсэн үг биш шүү. Учир нь бид нар хуйлтаа орон амьдар чинь эргүүлээд хуйлаараа ч гэсэндэ хамгаалуулах эрх үүрэгтэй. Ийхүү ярилцсан Христийн хөрлөлт чуулганы зол цаяа пастортаа баярлалаа.